Энгийн боловсролын сургалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон боловсролын ерөнхий хуулийн төсөлтөй холбогдуулан боловсруулсан төрийн хэмнэлтийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын ерөнхий хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай, боловсролын ерөнхий хууль шинжилсэн найруулга баталсантай холбогдуулан авах харах хэмжээний тухай, Монгол Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулах соёлын шинжилгээ спортын байнгын орооноос боловсруулах анхны хэлцүүлгийг 2023 оны 7 сарын 4-ний өдрийн хурлаанаараа хэлээ. Байнгын хороо хуулийн төслийн хэлцсэн хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан зарчим зүйтэй санлын томьёолууд дэмжигдсэнтэй холбогдуулан төрийн хэмнэлтийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын ерөнхий хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай, боловсролын ерөнхий хууль шинжилсэн найруулга баталсантай холбогдуулан авах харах хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан. Байнгын орооны хурлаанаар хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчим зүйтэй санал гаргаагүй тул Улсын хурлын гишүүнгээ дамжин ям Монгол Улсын хурлын чуулгын хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-2 заасныг баримтлан хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг эцлэн батлах үе шаттай нэгдгэн явуулах гомны санал гаргасныг хурлаанд орсон гишүүдийн олог тэмдсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ мэрэгжлийн болон техникийн боловсрол сургалтын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон боловсролын ерөнхий хуулийн төслийн хүрээнд холбогдуулан боловсруулсан төрийн хэмнэлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын ерөнхий хууль шинжилсэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай, боловсролын ерөнхий хууль шинжилсэн найруулга баталсантай холбогдуулан авах харгамжийн тухай, Монгол Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах талаар явуулсан талаарх боловсрол, соёлын шинжилгээ, спортын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж, хууль тогтоолын төслүүдийг эцлэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.